Засгийн газарт за ерөнхий сайдад за өдөө аж ахуй сайдад бол тавьсан. За гол учир шалтгаан гэвэл энэ 7 оногт бас Монгол улсад мал үржил болоод мал эмнэлгийн салбар өсөж өгсөний түүх 100 жилийн зохион одоо тохиож байгаа. За энэ хүрээндээ бид нар ч гэсэн ер нь бол бас энэ малын ашиг шин болгож чанар за генетик нөөцтэй холбоотой за үржил сэлгэгчтэй холбоотой асуудлуудыг ч гэсэн нийгэмд бас зөвөр таниулж ойлгуулах бол зайлшгүй шаардлага байна гэсэн гисний үндсэн дээр энэ асуулгыг бас энэ 7 оногт бас тавьж байгаа учиртай. За нөгөө талдаа байгаль цаг уурын одоо энэ тааламжгүй байдал болоод зуд турхан. За сөрөг нөлөөлөл болоод эрсдэлт байдлууд бол бас нэлээ хүндхэн байна. Давтамжууд нь өрөө их болж байна. Тэгэхээр бид өхний хувьд засгийн зүгээс энэ одоо цаг уурын сөрөг нөлөөллийг бууруулах, малчтыг нэслээс хамгаалах тал дээр бол анхаарах үүднээс цаашдаа энэ малын ашиг шин болоод чанарыг эрхэмлэх тал дээр бол тодорхой бодит үр дүн гаргах бол зайлшгүй шаардлагатай байгаа. За үндсэндээ энэ асуулгын мал гол үндсэн зорилго маань бол ер нь бид нар бас энэ төрөөс энэ малынхаа үржил сэлгэгч ажлыг бол бодлогоор хийдэг байцгаая. Өндөр ашиг шимтэй малын тоотлохойг бол нэмэгдүүлдэг байцгаая. За ингээд малынхаа удам гарал болоод өвөлдүүлэг байдал болоод ашиг шимийнхэн төвшөнд нь үзлэг ангилалт одоо ялган тэмдэглэгээ гэдэг юм уу? Эсвэл одоо тухайн 5 жил тутам хийх ёстой энэ төлөв байдлынх нь одоо үнэлгээ энийг тодорхойлох ажлуудыг бол цаг хугацаанд нь хийдэг бай гэсэн үндсэн дээр бол бас асуулгыг бол тавьсан. За нөгөө талдаа хоёр дахь гол үндсэн асуудал маань бол ер нь бидний хувьд одоо энэ малын гарал үүсэл болоод бүртгэлжүүлэлтийг одоо хийх. Нөгөө талдаа энэгээрээ дамжуулж бас тухайн төр ирүүлхэн баталгааг хангах бол шаардлага бол байгаад байгаа. Тэгэхээр генетик нөөцийн тухай хуулийг бид нар 2017 онд баталсан. За үүнээс хойш бол өнөөдөр үндсэндээ 5 жил одоо өнгөрч байна. За энэ хугацаанд энэ бүртгэлтэй холбоотой ажлууд бол нэг талдаа бас н 2017-оос 2022 оны хооронд бол нэлээд зогсон байдалд байсан. Төр засгаас нэлээд энэ төр анхаардаг, төсөв мөнгөний шийддэг. За малын одоо бүртгэл мэдээллийн нэгдсэн санг байгуулах ажил дээр бол бас хайн хойрон бол одоо хандж ирсэн. Тэгэхээр үндсэндээ бид нар энэ ажлыг цаашдаа ирчимжүүлж ийж магадгүй ирэх 5 жилийн хугацаанд малын одоо үржил болоод таварын малуудыг бүгдөөрөнгө бүртгэж дуусчиж малынхан гарал үүсэл болоод ирүүлэх баталгаажуултыг бол хангах бүрэн боломжтой бол болохоор байгаа даа. Цаашдаа тухайн төр малынхан гарал үүсэл ирүүлэндийн баталгаажуултаас хамаарад энэ мал нь одоо юу гэдгийг өндөр чанар бүхий мал юм уу? Тухайн төр гарал үүсэл малынхан одоо түүхийд нь чанартай мөгөө мөгөө гэдгийг баталгаажуулах түгээрэ дамжуулж экспортод гаргах одоо түүхий бүтээгдэхүүний үнийг бол бас үнэлэмжийг нэмэгдүүлэх бол олон жилтсаа бол бүтнэ. Тэгэхээр бид төрөөс одоо цаашдаа энэ малын бүртгэл мэдээллийн нэгдсэн санг шуурхаа бүрдүүлэх тал дээр бол зайлшгүй анхаарах хэрэгтэй байгаа. За Янгагийн боловсруулалт сайд. За малын генетик нөөцийн тухай хуулийг бол 2017 онд баталсан манай Тэмүүлэн гишүүний ажлын хэсэг ахлагчаар ажилласан тийм ээ. Тэгээ энэ бол үнэхээр чухал хууль аа. Үүгээр бол малын үржил сэлгэгчийг сайжруулах, олон улсын жишгийн дагуу мал аж ахуйн ашиг шимийг нэмэгдүүлэх, өөрөөр хэлбэл мал аж ахуйг хөгжүүлэхтэй төлөх зөвхөн хууль. Үүндээ бол ковидын нөхцөл байдлаас шалтгаалаад тэгээл энэ өнөөдрийг хүртэл малын генетик нөөцийн тухай хуулийн хэрэгжилт бол дулмг гэж хэлж болно. Энийг бол сайдын хөтлөө зөвшөөрнө. Яг олон улсын жишгээр одоо энэ хууль бол хуулийн дагуу малын бүртгэл мэдээллийн нэгдсэн санг мал бүр дээр хийх ёстой. Бид нар өнөөдөр 5 уушин мал дээр бүрэн хийгээгүй. Наад зах нь хамгийн түрүүнд бид нар хурс үрэг дээр одоо бүртгэл хяналтын системийг нэвтрүүлж өөрөөр хэлбэл эмгчүүлэн эргчүүлж ингэж бүртгэж ажлыг бол эрх хавраас бол нэлээд эрчимтэй хийнэ гэдгийг хэлье. Ялангуяа өвөр дээр мал эмнэлгийн дэглэм бүхий 20 цэрийн эрүүл бүс дээр тэр хамгаалагсан аж ахуй дээр бол энэ бүртгэл хяналтыг бол сайн хийнэ. Түүнээс биш одоо бүх орон даяарны нүгэлхэд одоо малчтанч ойлгохгүй би наадах бүртгэлтэнд орсон ороогүй эмгэжүүлсэн эмгэжүүлээгүй үхрээ таньна гэж ярьдаг. Энэ ч ойлголтын их дутуу байгаа юм. Тэгсэн мөртлөө мал мах хямд боллоо, экспорт нарыг хашгирдаг. Ийм одоо зүгээр дураараа бэлчээр явж байгаа мал шууд экспортод ялангуяа үхрээ гарч болтгоо гэдэг тэр болхон ард иргэд мэддэг үлдээ. Олон улсын шаардлага нь ямар хатуу байдгүй
хүнсний эрүүл ахуй дээр ялангуяа малын махан дээр ямар хатуу шаардлага тавьдгүү гэдэг бас тэр болгон иргэд маань мэддгүүгээс бас ийм ойлголтын дөрөөс болж нөгөө эмгэжүүлэх гэдгийг улс төржүүлдэг чинь одоо энэтэй холбоотой. Манай малын мах эрүүл гэдгийг батгаачлал бид нар тийм ажиллаж ийж эрүүлөөс хамгаалагч сайн ачхой байгуулж ийж олон улсын шаардлагын дагуу үн зөнтэй мах гарах ёстой. Энэ дээр санал нэг байгаа. 24 онос бол идэвхтэй бас ажиллах төлөвөө гаргаад байж байгаа гэдгийг бас хэлье. Заахан зөргийн тэмүүлэн гүшүүнд тодруулсан. За. За энэ гинэлт нүцгийн хөлийн хэрэгжтэй холбогдуулаад манай малцууч болоо зоотехникчин зүгээс бас нэг нэлээд шүүмжлэлтэй хандаг болоод за асууж лавлж идэг зүйл хэд хэд асуудлууд байна. За нэгдүгээрт энэ ер нь бидний хувьд тухайн тэр одоо хөдөө аж ахуйн тасгийн одоо малцууч нарт хуулийг баталгуулж явах үед бол улсын байцагч хэрхийг олохыг гэдэг асуудлыг бол яригдэж байсан. За энэ асуудал ер нь ямар төвшөнд явж байгаа юм бол за цаашдаа бид нар мал үржлийн ажлыг нэг бодлогын төвшөнд гаргах үүднээс бие даасан бүтцийг бий болгох асуудлыг бол ярьж байсан. За сум болоод аймаг болгонд бүтцтэй болох асуудлуудыг ярьж байгаа. За 3 дугаархан малын үржил селекцийн ажлын үнэлэмж доогуур байгаа асуудыг бол шүүмжилдэг. Тэгэхээр ерөөсөө тухайн тэр магадгүй одоо юу гэдгийг мэрэгжлийнхаа үнэлэмж ажилчлалын хөлсийг нэмэгдүүлэх, за эцэг малын түрээсийн хөлсийг нэмэгдүүлэх асуудлуудыг бол хүндэжтэй байдаг. Тэгэхээр энэ тал дээр ч гэсэн одоо мэдээж мэрэгжлийн яамд одоо аж ахуйн одоо сайдад за энэ манай малзууч нар болоод одоо зоотехникч бол нөхцлүүдийг тавьж байгаа. Энэ тал дээр одоо таид манас ямар ажлуудыг гаргах. За нарынчлуу одоо жоохон бодлого хэрэгжилтийг зохицуулах гэж байна. За тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. За яах талч аргагүй одоо хөдөө чон засгийн мал зүйч нарт байсагчийн ирэх бол маш хэрэгтэй байгаа гэдэг түрүүн бас хэлсэн. За энэ асуудал маань одоо манай салбарын хүрээнд ирсэн учраас энэ журам нь батлагдаад ингээд олох асуудал явагдах байх. За малын генетик нөөцийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулсан. За сая малын эрүүл мэндийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулсантай холбогдуулаад энэ ирэх нь бас хуулийн хүрээнд баталгаажиж байгаамаа. За эцэг малын түрээсийн хөлсийг мал үржүүлэх технологийн нэгжүүдийг одоо дэмжих чиглэлээр ер нь бол сүүлийн үед ажлууд бараг хийгдэгөө гэж болно. Харин энэ 23 онд бол 250 сая төгрөг гаргаж 12 нэгжийг бол дэмжих энэ ажил бол хийгдсэн байгаа. Ер нь бол цаашдаа төсөвдөр мөнгө тавь. За ганц зүгийн тэмүүлэн гүшүүнд тодруулсан юм уу? За хоёр асуултыг дахиад нэмж тодруулж асуугаадах. Ерөөсөө 5 жил дутуу бид нөгөө нэг малын генетик нөөцийн төлөв байдлыг тодорхойлох гэж бид хуулинд тусгацсан байгаа даа. Тэгэхээр 19 оноос хойш төлөв байдлыг тодорхойлох ажил бол орхигдсон гэдэг асуулт яригдаад байна. Тэгээ энэ дэр хүндрэл бэрхшээл асуудал нь юунд байгаа юм бол булсын хүчнээ байгаа юм уу? Эсвэл одоо төсөөс шийдвэрлэх шаардлагатай хөрөн мөнгө санхүүжилтийн асуудал дээр байгаа юм. За хоёр дахь нь бидний хувьд энэ хуулийн дагуу бас энэ сум бүрт ерөөсөө үржлийн цөм сүргүүдийг байгуулах ажил дээр бол үржлийн нэгжүүдэд үржүүлэх технологийн нэгжүүдэд дэмжлэг үзүүлэх ажлыг бол бас хуулиар тусгасан. Энэ дээр одоо ягаад бас нэг хүндрэлтэй асуудлууд байдаг юм бол ер нь бол төрөөс бид нар малынхаа ашиг шимийг үржил селекцийг сайжруулъя гэвэл төрөөс бодлогоор зайшгүй дэмжих төр өөрөө энэ малынхаа одоо ген фондод анхаарах зайшгүй шаардлага бол байгаад байгаа. Тэгэхээр энэ дэр таид маань бас нэг малыг төлөлтөө үржүүлэх төрөөс бодлогоор дэмжих тал дээр бол ямар бодлоготой ажиллаж байгаа юм бол. За нарынчлуу 87. За Монгол малын генетик нөөцийн төлөв байдлыг тодорхойлох ажил бол 2003 оноос хойш 3 удаага хийгдэж энэ олон улсын бүртгэлийн байгууллагад хүргэгдсэн байгаа. Хамгийн сүүлийнх нь бол 19 онд хийгдсэн. За энд бол мэдээж нэлээд их хэмжээний мөнгө төгрөг зарцуулагддаг. За 24 онд дараагийнх нь хийгдэх ёстой. За ер нь бол төлөв байдлаар Монгол малын чанар бол маш их муутсан гэж бол
гарч байгаа. За энэ бол яалтчгүй одоо 9-12010 он хүртэл бол бичээрийн мал аж ахуй эмх замбраагүй явж ирсэн мал ховшлогдсон. Миний юм гэдэг энэ үндсэн ойлголттой явсан мал зүүчнэр бол үндсэндээ ажилгүй болсонтой холбоотой. За 2010 оноос Монгол мал хөтөлбөр батлагдаж хөдөө аж ахуйн дасгуудад мал зүүчнэр бий болж за машин тэрэг тоног төхөөрөмж чаар хангаж бүгдийг нь одоо сургалтанд хамруулж энэ ажил маань бас эргэж Агуучиг харуулчих 87. За 17 оны хуулиар бол эргэж энэ ажлууд маань сэрэглээ. Тэгээд энэ сум бүрт үрслийн нэгж байгуулахад мэдээж улсын төсвөөс дэмжлэг үзүүлэхгүй бол энэ ажил маань бас нэлээ хангалтгүй явж байгаа. Өнөөдөр яг мал зүйч нарт бол гартаа барих багаж тоног төхөөрөмж бол маш их тутагдaltaй байгаа. Нүбийн хүнс төдэж хүн байгуулгын дэмжлэгээр бүх суманд ажиллаж байгаа үршлийн нэгжүүдэд палк одоо жин гих мэт одоо бага урын юмнууд багчуудыг бол 22 онд олгосон. За ингээд цааштай бол мэдээж бүр санхүүгээр дэмжиж ийж энэ ажил хийгдэх ёстой юм аа. За бадарчин жаргалмаа гэшүү. За та бүхний өдрийн амлалан айлтгая. За үнэхээр одоо хуулийн хэрэгжил ямар шатнд байгаа юм бэ гэдгийг бас өдөө аж ахуйн сайдаас бас тодруулж байна. Би зүгээр одоо хотоос сонгогдсон гишүүний хувьд бас нэг хэд хэдэн зүйлийг тодруулан асуу гэж бодож байна. Нэгэнт мал сүргийг эмгэжүүлэх, тэмдэглэжүүлэх, захин бүртгэлд хамруулах, за малын генетик нөөцийг хангах, одоо чанарыг нь